Харин бурхан тэдний юу хийхийг нь хараад хүлээж байдаг юм байна гэж би ойлгосон. Тийм ээ. Энэ бол үнэхээр энд ирсэн хүнийг нь зориулагдсан үг юм шүү. Бурхан яагаад хөдлөхгүй байгааг та ойлгохгүй байна уу? Тэр жидгийг хэл та бурханыг хүлээж байгаа гэж бодож байвал харин бурхан таныг хүлээж байгаа юм шүү. Амен. Та хариуцлагаа ухамсарлаж. Би алдаагаа засах болноо. Би өөрийнхөө буруу хийсэн зүйлийг засаж залруулахын тулд цаг зав аваад зарцуулах нь зөв юм байна. Би одоо байгаагаасаа илүү мөнгөйг олох ёстой. Яагаад гэвэл би маш их хүртэв. Энэ бүхнийг төлөхийн тулд би 4, 5, 9, 6, 10 жил шаргуу ажиллах болно гэж хэлэх ёстой. Би ингэх ёстой бурхан минь. Хийж чадах бүх зүйлийг хийхэд минь хийж чадахгүй зүйлийг хийхэд танд найдахд туслаач гэж та хэлж чадах уу? Та хариуцлагаа үүрч эхлэнгүүт бурхны гайхамшгуд таны амьдралд бий болж эхэлнэ.